Сайн байцгаана уу? Орон сууц нийтийн аж ахуйн удирдах газрын хэрэглэгчдэд үйлчлэх төвийн заахлах инженер Дайрын Магатай бид энэ удаад ярилцах гэж байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Тэгэхээр та бид хоёр бол одоо энэ орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар гээд энэ 2100 орчим хүн ажилладаг энэ том айлын одоо нэг ыдээс болсон хэрэглэгчдэд үйлчлэх төвийн үйл ажиллагааг одоо энэ уншигч үзэгчдэд танилцуулах зорилгоор энэ ярилцлагыг хийж байна л да. Тэгэхээр та эхлээд ярилцлагын эхэнд одоо энэ хэрэглэгчдэд үйлчлэх төвийн ахлах инженер гэдэг энэ өөрийнхөө ажлыг танилцуулахгүй юу? Та бүхэн одоо өдөр тутамд яг ямар ажил хийдэг вэ? За, хэрэглэгчдэд үйлчлэх төвийн ахлах инженер бол за манай хэрэглэгчдэд үйлчлэх төвүүд өглөө болгон шуурхай хурлаа хийдэг. Тэгэхээр шуурхай хурлаас болол эхэлдэг гэсэн үг. Шуурхай хурал дээр юу ярих вэ гэхээр өнгөрсөн 24 цагийн хугацаанд манай дээр ирж байгаа дуудлага, эрэлт хүсэлтүүд, за тэдгээрийн шийдвэрлэлтийн талаар, за мөн тухайн 24 цагийн хугацаанд болсон засвар үйлчилгээнүүд юу вэ? За, тэр одоо тухайн өдөр болсон бүх процессуудтайгаа танилцана. За, тэгээ тэрнтэйгээ холбоотой одоо үүрэг чиглэлүүдээ ажилчдадаа өгдөг гэсэн үг. За, тэгэхээр одоо ер нь та бүхэн ч нөгөө орон сууцны оршин суугчдад голдуу үйлчилгээ хүргэж байгаа байгууллага тий. Тэгэхээр ер нь одоо нэг тийм улирлын эсвэл сарын тийм ялгаанууд байдгүй, одоо цагаан сарын өмнө ч байдаг юм уу, одоо ийм томоохон баяруудын өмнө илүү иргэдийн дуудлага гомдол санал ихэсдэг, а зуны 3 сардаа нэг жаахан багасдаг ч гэх юм уу, тийм ялгаанууд байх юм. Тийм ялгаанууд ер нь бол байна. Сар сараараа өөр өөр. Одоо цагаан сарын өмнө бүгд л угаалга цэвэрлэгээгээ хийж эхэлдэг штэ, айл өрхүүд маань тий, сар шинэдээ цэвэр цэмцгэр орох гээд тэрнтэй холбоотой усны хэрэглээ маань ихэснэ. За, тэгээд одоо тэрнтэй холбоотой усны хэрэглээ ирэхээр даралт унах. За, тэр даралтыг одоо тохируулах гэх мэтчлэнгээр дээрээс нь ус хангамжтай холбоотой дуудлагууд маань бас ихэсдэг гэсэн үг. За, бидний хувьд ч гэсэн бас шугам сүлжээнүүдээ үзэр шалгана, аль болох аль хэрэглэгчдийнхаа усыг тасалдуулахгүй яг горимд нь барьж өгөх. За, түүнээс гаднаас нөгөө бохир усны шугам сүлжээ уудаг камеруудаа шалгах гэх мэтчлэнгийн ажлууд бол хийгддэг. Тийм үү. Тухайлбал өнөө өглөө жишээлбэл танай шуурхай дээр ямар асуудлууд яригдсан бэ? Тэр талаар мэдээлэл өгч болох уу? За, өнөө өглөөний шуурхай дээр манайх өнгөрсөн 24 цагийн хугацаанд ирсэн дуудлагынхаа талаар танилцуулагдаж яригдсан. За, дээрэс нь нэг айлд ус алдсан тухай бас яригдсан. Тийм, гэх мэтчлэнгээр. Тийм үү. За, хэрэглэгчдэд үйлчлэх төв 2 гэж юм те. Тэгэхээр та бүхэн одоо яг айл дүүргийн, айл хорооны одоо энэ газар нутгийн байршлаараа хуваагдсан байдгүй яг хаана үйл ажиллагаа явуулах вэ? За, манай хоёр дахь төв бол Баянзүрх дүүргийн 4, 7, 14, 30, 41, 42 дугаар хороог хариуцаж ажилладаг. За, ерөнхийдөө 15 дугаар хороолол, за 14 дугаар хороолол Нарантул зах, Өгмөр захын зүүн тал, хоёр талын цагаан орон хотхон орчим гэсэн үг. Зөв. Нэлээн бас харьцангуй сүүлд байгуулагдсан шинэ хотхон хорооллууд гэж хэлж болох үз газар тий. Сүүлийн үед одоо шинэ хотхонууд ирж байгаа гэсэн. Ер нь 15 дугаар хорооллын одоо нөгөө Жоков кино үйлдвэр сансар байгаа шүү дээ. Сансрын 15 дугаар хороолол тий. Тэр хавьцаа гэсэн. Зөв. Энэ одоо ус алдлаа, одоо пар ажиллахгүй байх гэдэг юм уу, манайх алхаа больчихлоо энэ тэр гээл дуудлага мэдээллийг хамгийн түрүүнд бид нар чинь та нар руугаа хандаж өгч байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ тухайн нөгөө орон сууц маань шинэ хуучин байхаасаа хамаараад бас гэмтэл гарах давтамж энэ тэр нь өөр өгдөг байх тий. Тийм, өөр байна. Ерөнхийдөө хуучны орон сууц манай дээр дийлэнх байгаа л да. Одоо тэд нар дээр нөгөө таван давхар саарлууд, таван давхар саарлууд, есөн давхрууд энэ тэр манай дээр бол байж байгаа 15 дугаар хорооллын. Шугам сүлжээний хувьд яг зарим айлууд нь солисон байна. Дийлэнхдээ бас солигдоогүй байна. Дундын эзэмшлийн шугамууд нь бас солигдоогүй. Тэр болгон дээр гэмтэл гарах тохиолдлууд бол зөндөө байдаг. Ямар төрлийн гэмтлүүд гарах уу? Одоо тэр нь хэрэглэгчээс хамаарсан гэмтэл байх уу? Эсвэл одоо яалтчгүй л нөгөө шугам сүлжээний Ер нь шугам сүлжээний насжилттай холбоотой цооролтууд. Тэр. Тэрийг одоо өөрчлөн таамаглах боломж бол байхгүй байдаг уу? Яг нь ил хэсэгтээ бол за энэ шугам ерөнхийдөө муутсан байна, энэ шугамаа солиорой гээд тухайн хэрэглэгчдээ бол хэлээд, за ийм ийм материал орох юм биш үү? Тэдний өдөр сольж өгье гээд ярилцаад тий тохироод бол солигдоно. А нүдэнд харагдахгүй далд шугамууд бас байгаа л да. Одоо газар доорх. Тий, тэр газар доорх гэхээс илүү одоо хана таазны завсар дундах шугамууд. Зөв. За, та бүхэн рүү одоо ингээ хандж байгаа иргэдээс ирүүлж байгаа гомдол саналуудын одоо дийлэнх нь ямар агуулгатай байдгийг, та бүхэн одоо ямар хугацаанд яаж шийдвэрлэж ажиллах вэ? За манайх ер нь бол одоо халаалтын дуудлага тий, одоо халга байна, халаалт муу байна. За ус алдсан, ус шөнийн шугам сүлжээтэй холбоотой, тоолуур, усны тоолууртай холбоотой. За мөн одоо бохиртой холбоотой, бохир одоо бөглөрлөө, тосгуур, галтуур бөглөрлөө ч юм уу тий. Гэх мэтчлэн дуудлагууд бол дийлэхдээ ирдэг. За тэгээд ерөнхийдөө айлын шугам сүлжээн дээр, аж ахуйн нэгжүүдийн дотоод шугам сүлжээн дээрх гомдол дуудлагууд ирдэг гэсэн. Тэгээд тухай бүрт нь айл болохоор тэгээд шуурхай шийдвэрлэхийн төлөө шуурхай шийдвэрлэнэ тий. Ирж байгаа дуудлагуудаа ерөнхийдөө бас ангилна л да. Ихэнх нь бол тухайн өдөртөө дандаа барагдуулаад явна. Айл дотор одоо жишээлбэл холигч нь барихаа болиод ус алдаж байгаа бол холигч шинээр солих. Айл нь одоо холигч аваад хүртэл солиод өгнө, уян солих ч юм уу тий. Тиймэрхүү дуудлагууд бол өдөртөө барагдаад хийгээ явчихна. За түрүүний хэлсэн шиг завсар дундаа одоо гэмтэлтэй энэ тэр дуудлагууд байх юм бол айлын дээд доод айлууд тэр шугамыг ил гаргана. Тэгэхээр ингээд хугацаа шаардах учраас завсар үйлчилгээний хэсэг рүүгээ шилжүүлээд завсар үйлчилгээний хэсэг нь 24 цагийн дотор ер нь тэр шугамаа солиод дуусгана. Дуудлагыг бол 24 цаг хүлээж авч байна уу? Эсвэл зөвхөн ажлын цагаар? Дуудлагыг 24 цагийн турш хүлээж авна. Тий. Дөрвөн ээлжээр ээлжийн операторууд ажиллаж байгаа. Зөв. Яг өнөө үед бол одоо жишээлбэл өнөөдрөөс эхлээд ингээд бүх орондоо яг цочирх өтөрнэ гээд харуулад байна шүү дээ. Тэгэхээр яг одоо нөгөө цаг үеийнхаа нөхцөл байдлаас хамаарат жишээлбэл одоо энэ пар халахгүй байна гэдэг бол одоо маш хэцүү нөхцөл байдал шүү дээ. Тэгэнгүүт одоо тиймэрхүү дуудлагууд дээр илүү нэн тэргүүн засваржнаа явуулж ажиллуулах ч гэдэг юм бас тэг тийм зохицуултуудыг хийж ажиллах уу? Ер нь яг гомдол ирвэл тийм зохицуултыг хийнэ. Одоо халаалтын дуудлаган дээр бол гадна агаарын температуртай уялдаад мэдээ параметр температурууд нь өсөө явж идэв. Тийм, тэгэхээр тэр тохируулгуудаа бол хийцэн байгаа. Өнөө өглөөний байдлаар манай халаалтын дуудлага хоёр л ирсэн билээ. Гэдэг нь бага байна. Цөөхөн байна гэсэн үг үү? Тий. Манайх 1100 юутай өрхтэй. Тийм. Тэгэхээр тэрнээс хоёр л айл гомдол өгсөн байна. Дуудлага өгсөн л гэсэн. Тийм үү. Одоо Улаанбаатарт гээл тэгэхэд чинь шөндөө одоо ингээд тас 35 хүрнэ гээд мэдээлсэн шүү дээ. Тэгэхээр одоо бидний та бүхэн тэр парны температурыг жишээлбэл хэд хэмээр нэмэх үү? Одоо хасах яг өдөр шөнийн температурын дундаж температураараа тооцно л доо. Тий. Одоогоор бол нэг 70 орчим 70 градустай л явж байгаа. Тэр л хангалттай. Зөв. Ер нь л бүх орон даяар ингээл зохицуултуудыг хийж идэх юм байна тий. Тий. Одоо бид нар ч мэдээ параметрээ өдөр болгон өглөөний шуурхай дээрээ бас хянана. За тэгээ ирсэн дуудлагуудаас харж байгаа за хаана хаана тохиолдол гарав яав ийв гэдгээ бас үзэж шалгана. Түгээх төвүүд маань бас ус дулаан дамжуулах төв дээрээ горим тохируулгуудаа хийнэ. За цаашлаад дулааны шугам сүлжээ бас төв шугам дээрээ насос станцууд дээрээ бас хийж явах. Станцууд маань бас өөрсдөн дээрээ бас тохируулгуудаа хийгээ явж идэг баг. Шат шатандаа л ер нь арга хэмжээг аваад явцгааж байгаа хаа. Их ажил өрнөх юм байна тий. За та бүхэн бол нөгөө орон сууцны нийтийн аж ахуйн газар гэдэг маань бол одоо нийслэлийн захирагчийн ажлын албанд харьяалагдаж байгаа байгууллага тийм ээ. Хэрэглэгчид үйлчлэх төв гэж нэрлэж байна. Хувийн бас яг энэ таны одоо дөнгөж сая дурдсан үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа хувийн конторууд бас нэлээдгүй байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ Улаанбаатарын хэмжээнд хичнээн хувийн контор байна бэ? Улаанбаатар хотын хэмжээнд нэг 60 орчим хувийн контор бол үйл ажиллагаа явуулж байгаа гэж би бол сонссон. Яг одоо тоочны тоог бол одоо зохицуулах хорооноос гарах байх. За тэгээд орон нутгийн өмчтэй нэг гэдэг нь бол манай орон сууцны нийтийн аж ахуйн удирдах газар. Тийм үү. Тэр 60 хувийн контор одоо хичнээн өрхөд үйлчилгээ үзүүлэх үү? Тэр нь болохоор надад бол мэдээлэл байхгүй тий. Ер нь конторуудын тусгай зөвшөөрөл олгож байгаа байгууллагууд дээр л байгаа л та нийт тоо. Аль хорооноос асуух вэ? Хоёр хороо байгаад байгаа тий. Хоёулангаас нь л хоёулангаас хоёуланд нь л тоонууд нь. Одоо цэвэр бохир ус түгээх хангах тусгай зөвшөөрлийг бол ус хангамж баримт татварын ашиглалт үйлчилгээ зохицуулах хороо олгодог. Тэгэхээр тэндээс бол тодорхой гарч ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ ямар байршил дээр нь хувийн одоо ямар байршлууд дээр нь энэ танай конторууд ажиллаад байна? Одоо за манай орон сууц нийтийн аж ахуйн удирдах газар ерөнхийдөө дийлэнхдээ бол нөгөө хуучны орон сууцнууд дээр үйл ажиллагаа явж ирсэн. Одоо энэ чинь 47 онд байгуулагдсан шүү дээ манайх. Тэгэхээр ер нь тийм шинэ сүүлийн үед хувийн конторууд бол дандаа шинэ орон сууцнууд дээр л үйл ажиллагаа явуулж байгаа. Барилгын компаниуд барилгаа бариад ямар контор төлөөл гэж өгч байна гэдгээс шалтгаалах байх даа. А сүүлийн үед манай дээр бол бас шинэ орон сууцнууд орж ирж байгаа. Одоо яг танай хариуцдаг бүс дээр шинэ орон сууцнууд баригдах юм бол та бүхэн үйлчилгээг нь үзүүлээд. Тий. Шугам сүлжээнээсээ бас хамаарна л даа. Жишээлбэл, одоо манай услаан дамжуулах төвийн дараах шугам сүлжээн дээр холбогдсон орон сууц байх юм бол манай дээр гэрээтэй хамтран ажиллах гэрээгээр орж ирж байгаа. За. Хувийн конторууд иргэдэд хүргэдэг үйлчилгээнийхээ төлбөрийг өөрсдөө тогтоож байна уу? Эсвэл та бүхэндээ зөвшилцөж байна уу? Ер нь үйлчилгээний төлбөрийг зохицуулах хороонууд тогтоодог. Хувийн ч бай, улсын ч бай конторууд бол зөвхөн тогтоолыг дагаж мөрдөнө. Үнэ тариф тогтоохгүй. Дээд доод хязгаарын ч гэдэг юм уу, эсвэл одоо энээс энэний хооронд гэдэг тийм интервалтай дүн мөн байхгүй юу те? Байхгүй. Тийм. Цэвэр бохир усны үнэ тарифыг ус хангамж архи татварын зохицуулах зүйл юу зохицуулах хороо тогтоож байгаа. А дулааны халуун усны тарифыг болохоор эрчим хүчний зохицуулах хороо тогтоодог. Аа. Энийг би яагаад энийг асуусан бэ гэхээр яг манайх жишээлбэл 10 жилийн өмнө нүүсэн. Тэгээ нүүгээд тэр хорооллын эцсээс ингээд хаан уул руу ирсэн байхгүй юу? Тэгээд хаан уул руу ирсэн чинь нөгөө конторын маань төлбөр ингээ нэлээд нэмэгдсэн байхгүй юу? Бид яг өмнө нь бид нар арай бага метр квадраттай байранд байж байгаад ингээд ирсэн л дээ. Тэгээд тэр метр квадратаас шалтгаалсан уу? Тэгээд яг нөгөө үйлчилгээ үзүүлж байгаа контор нь бас хувийн контор байсан л даа. Тэгээд нөгөө дуудлага өгөхөд жишээлбэл нэг дуудлага өгсөн өгөнгүүт жишээлбэл тэр байрны төлбөр дээр 5000 төгрөг нөгөө дуудлагын хураамж энэ тэр гээд нэмэгдээдсэн байхгүй. Тэгээ би энэ хувийн конторууд үнэ өөрсдөө тогтоодог юм болов уу? Ямар ч байсан бүр нэлээд мэдэгдэх үнийн ялгаа байсан. Ер нь бол аль ч одоо хувийн улсын контор үнэ тогтоохгүй. Зөвхөн дагаж мөрдөнө. Хорооноос одоо чи яг энэ тарифаар л үйлчилгээ явуул гэдэг. Тий. Яг уу зохицуулах хороо одоо Улаанбаатар хотын үнэ тариф Дарханых Эрдэнэтийн хөдөө орон нутгийг ч юм уу тий тэрүүгээрээ л ялгаатай тогтоодог болохоос Улаанбаатар хотод бол бүгд л нэг л тариф. Дүүргээс хамаараад өөр байна гэж байх уу? Байхгүй. Тийм үү. За, ус тасрах, зэвтэй ус гарах гэх мэт тохиолдлуудад бид хамгийн түрүүнд контор руу ханддаг. За, таны бодлоор хувийн конторууд одоо энэ устай холбоотой ажил үйлчилгээг бас яг сайн гүйцэтгэж чадж гин үү? Хувийн конторуудад одоо хяналт тавьдаг байгууллага нь хаанах юм бол ер нь? Ер нь хяналт тавих нь тэгээ нөгөө тусгай зөвшөөрөл олгож байгаа зохицуулах хороонууд маань л хяналтаа тавь. Түүнээс бид нар бол хувийн конторт хяналт тавихгүй. Аа, мэдээж ус тасраад байх юм бол контортой хандах нь бол зөв. Зэвтэй ус гараад байвал хариуцсан контортой хандах нь зөв. Тухайн конторын ажилчид, инженер техникийн ажилтнууд нь үзэж шалгаад юунаас болоод одоо зэвтэй ус гараад байгаа нь те ямар шалтгааны улмаас ус тасраад байгаа юм гээд тэрэн дээрээ засвар үйлчилгээ хийгээд найдвартай байдлаар хангах нь чухал. Зөв. Энэ дээр яг бас л манай нэг одоо чинь ингээл бүхэл орон сууцны хотхнууд нэг нүүр ном дотор нэг групптэй болчихсон мэдээлэл хуваалцдаг болчихлоо шүү дээ тий. Тэгэхээр яг тэр групп дээр л олсон нэг яриа л да. Жишээ нь манай Хөрш хотхны контор их сайн ажилладаг гэнэ. Тэгээ нэг иргэн санал тавьж байгаа. Одоо тэгээ нөө өөрийнхөө манайх бол хувийн контортой. Тэгээ нөө тэр контортоо бас зарим нь сэтгэл хангалуун биш. Тэгэл нөгөө дуудлага өгөхөөр ирэхгүй байна, дахин дахин ирүүлж гин энэ тэр гээл бас нэг нэлээн санал шүүмжлэлүүд өрнөдөг шүү дээ. Тэгээ одоо болдог бол тэр нөгөө хажуугийн Хөрш хотхны конторыг хэлж байгаа. Тэдний хэвээ аягүй сайн шуурхай ажиллаад байна. Яагаад тэгэхээр нөгөө 100 автомашины гараж аягүй удаан хугацаагаар усанд автсан байхгүй. Ер нь л 100 болгон л тэгдэг нэг тийм ингээ ерөөсөө яагаад шидэж чаддаггүй юм мэдэхгүй бас ингээ урагшаагаа тэр хаан уулын хотхнуудад ер нь нийтлэг зовлон байгаад байна шүү дээ. 100 болохоор ингээд машин гараж усанд автчаад байдаг. Тэгээ яг зэргэлдээ хотхон нь болохоор тийм биш асуудлаа шийдсэн байгаад байгаа байхгүй. Тэгэхээр одоо болдог бол тэдний контороороо үйлчлүүлж болдгоо юм уу? Бид нар одоо ямар хэцүү юм бэ? Заавал эднэртэй ингэж хэл ам хэрүүл тэмцэл хийж байхаар гэсэн санал гараад ирсэн байхгүй. Тэгэхээр одоо бид нарт тийм боломж харамсалтай нь байхгүй байгаа юм те. Би энэ контороор үйлчлүүлмээр байна гэдэг. Яг нь санал гомдол байвал тэгээд нөгөө зохицуулах хороонд л хандах байх даа. Тий. Байр оршин суугчдаас өгтөө хамтраад ч юм уу тий. Тэр гаражт ус хуримтлагдаад үүсээд байгаа ямар шалтгаан байгаа тэрийг л олох хэрэгтэй л дээ. Яг одоо инженерийн шугам сүлжээний усны алдагдал байна уу? Хөрсний ус байна уу? Юу байна? Тэрийгээ тодорхойлох шаардлага. За, цахилгааны төлбөрийг Улаанбаатар цахилгаан түгээх станцаас одоо шууд бидэн рүү нэхэмжлэхээ за мессежээр, мэйлээр гээл бүр ёстой бүх л арга замаар явуулж байна те. За, усны төлбөрийн мэдээллийг бол бид нар нөгөө тооллуурын заалтыг хөрхүүдээс бүр нэг бүрчлэн. цуглуулж байгаа тий. Тэгэхээр энэ усны тооллорын заалт цуглуулагч гэж нэрлэж үү та бүхэн бүр яг энэ хүмүүс ажилладаг юм биш үү тий. Зөвхөн заалт борлуулалтын байцаагч нар тооллорын заалтаа. Зөв. Тэгэхээр ингээд хүмүүс ингээд айлуудаар яваал за яг одоо нэг бүр хаалга тогшоод алив заалтаа өгч гэх тохиолдлууд байх юм. Заримдаа бол зүгээр нэг цаас бичээд наачаад явцсан ч тохиолдлууд байгаад байх юм те. Энэ нэг тийм айгүй цаг алдсан нэг тийм бүтээмжгүй ажил юм шиг санагдаад байгаа байхгүй. Энийг одоо жоохон автоматжуулах тий тэр мэдээллийг ингэж нэг хүн ингээ айл айл айлын хаалга тогшиж явдгаар арай өөр арга боломж байдаг юм болов уу? Одоо та бүхэн судалж байгаа юу? Манай дээр Biller цэг UB контор цэг MN гэдэг платформ одоо хөгжүүлсэн хэрэгжүүлээд ер нь бол явж байгаа. Айлуудын мэдээллүүд бол ороод явж байгаа. Айлууддаа сард хоёр удаа мессеж мэдээг нь бол хүргэж байгаа. За айлууд тэр айл болгонд одоо код байгаа, нэвтрэх нэр байгаа. Тэрүүгээр ороод өөрийнхөө хэрэглээнүүдийг хянах боломжтой. Миний байрны мөнгөн дээр одоо түрүүн танай байрны мөнгө их гарсан гэж штэ. Тэр нь тэгэхээр одоо халаалтын хэдэн төгрөг гарсан, усан дээр нь одоо халуун ус нь хэдэн метр куб гарсан, хэдэн төгрөг болсон ч гэдэг юм уу. Өөр засвар үйлчилгээний хэдэн төгрөг гарсан байна ч гэдэг юм уу. Тэр дэлгэрэнгүй мэдээллүүдээ ер нь бол авах боломжтой. Айлууд тэрийг бол хэрэглээ явж байгаа. Яг жоохон хэвшил болоогүй байна. Тий. Аа айлуудын хаалган дээр нөгөө нэг мэдэгдэл наадаг шүү дээ. Тэр бас яг бас 100% бол тасраагүй байгаа. Яа тэгэхээр тэрийг хүлээдэг айлууд бас байгаад байгаа. Аа мэдэгдлээ авч ижил төлдөг. Тий. Тийм айлууд бас байгаад байгаа. Тэгэхээр одоо энэ мэн жигдрээд ирэхээр угаасаа заалт нь хаахаа болж. Тийм үү. Хэзээ жигдэнэ гэж та бүхэн үзэж байна? За одоо яг манай дээр бол 3 сар гарan хэрэгжиж явж байгаа. За яг манай салбарын хувьд гэх юм бол нэг 50 орчим хувь болвол яг айлууд хэрэглээд хэвшсэн байна. Аа бас 50% гэдэг чинь өндөр үзүүлэлт байна. Одоо нэг үлдсэн 50% нь хэвшчихвэл болох гээд байна. Хэрэглэгчийн одоо бас нөгөө хэрэглэх дадал хэвшил бас их нөлөөлнө л дөө. Зөв. За тэгээд бүр бас хөгжүүлэлт нь ч бас явж л байна. Тэгээ бүр одоо 100% хөгжөөд хөгжүүлэлт нь болох юм бол тооллорын заалтаа бас тэр платформоор өөрсдөө өгчихнө. Тэгэх юм бол одоо айлаар явж тооллорын заалт авах шаардлагагүй болно гэсэн үг. Зөв. Одоо ч ингээд нөгөө бүхэл үйлчилгээ ажил ингээд цахимжаад хүмүүсийг ийм боломж байдаг шүү, ийм шийдэл байдаг шүү гэвэл одоо бүгдээрээ л ингээд утаснаасаа зургийг аваад явуулчихдаг. Ер нь харьцангуй нэг тийм шинэ үйлчилгээ юмд нэг манайхан түүртэй байх нь ч багасчиж цахимжуулаад автоматжуулах тусам иргэд бол харин ч айгүй эергээр нааштайгаар хүлээж аваад байдаг болсон болохоор энэ шийдэл бол нэвтрэх боломжтой л юм байна л даа. За тооллорын зөв. Энэ гэхдээ зөвхөн танай дээр байна уу? Манай олон улс нийтийн аж ахуйн удирдах газрын хэмжээнд. Гэдэг чинь нийслэлийн хэмжээнд гэсэн үг тий. Зөв. Аль дүүрэг хороонд амьдардагаас үл хамааран таны сая хэлсэн сайт руу л бид нар нэвтрээд орчих хэрэгтэй юм биш үү те. За тэр тооллорын заалт цуглуулгатай холбоотой бас ингээд та бүхний ажилд багагүй хүндрэл гараад байдаг юм байна. Тэгээ тэгэхээр яг одоо манай гэр гээд хэд чинь жишээлбэл одоо нолийнхоо өрөөний тэр доор бас л ингээд нэлээн доор л байх жишээ нь тий. Тэнгүүт зарим айлд бол бүр ингээд тавилганых нь араар энэ тэр байгаад байт юм биш үү. Тэгэхээр энэ одоо барилгын компаниудад нэгдсэн стандарт байхгүй тий. Уг нь бол бүр гэр дотор нь биш гадаа нь ээж ивэл та нарын ажлыг бас их хөнгөвчлөх. Тий. Болов уу? Ер нь тоолуур бол одоо заалт авч байгаа хүн чөлөөтэй нэвтрээд гараад тий авах үүсгэх орчинд тавигдах ёстой. Тэгэхээр тухайн байрны шугам сүлжээ яаж явж байгаагаас хамаарал энэ тэнд байрлал янз бүрийн байрлалд тавигдаад байх шиг байгаа юм. За хуучны орон сууцнд бол тэгэл аль боломжтой байрлалдаа л тавьсан байгаа байдаг. Тэр нь болохоор одоо бас ванны хажууд ч юм уу, нойлын хажууд ч юм уу, зарим тохиолдолд цаана энэ тэр тавигдсан байдаг л даа. Тэр заалтыг авах гэхэд бол бас хэцүү. Наагуур цаагуур нь орно тийм хүндрэлүүд бол байна. А сүүлийн үеийн шинэ орон сууцнуудад яг хайрцагт хийцэн байгаа даа ш тий. Ванны өрөөнд нь ч юм уу, коридорт нь ч юм уу. Манайх бол тийм хайрцаг энэ тэр байхгүй. Аа. Яг холооны зарим нь бол байгаа. Аа. А зарим нь бол хайрцагт энэ тэр бас хийчээд байгаа л даа. Тэр нь бол болж байгаа. А бүр одоо ашиглаж байгууллагын хувьд хүсэхэд коридордоо хайрцаглаад тавьчвал бүр сайн. Тэгэхээр одоо барилгын компаниуд маань бас тэрэн дээрээ зураг төсөл дээрээ бас тэгээ тусгаад өгвөл бүр л одоо сайн даа. Тийм үү. За. За, та бүхний болон конторуудын ажлыг хөнгөвчлөхийн тулд орон сууцны барилгын стандартыг хэрхэн өөрчлөх ёстой вэ? Энэ саяын асуудал уу? Одоо яг ямар стандарт байт юм бол? За, саяных дээр болохоор яг усны тоолуурыг түрүүн би хэлсэн шиг яг л нөгөө заалтыг харж болох үйц. Ажилтан ирээд засвар үйлчилгээ хийх болох үйц зай хэмжээтэй л тавина гээл заасан байгаа. Түүнээс одоо яг коридорт ч юм уу те, яг ванны өрөөнд ч гэдэг юм уу тэгж бол заагаагүй байгаа. Тэгэхээр энэ бол одоо барилгын зураг төсөл боловсруулж байгаа хүмүүс маань л ер нь бол яг ашиглагч байгууллага болон тухайн орон сууцнд амьдрах хүмүүсийнхаа эрх ашгийг бодож байгаа бол зөв төлөвлөх асуудал байгаа юм л да. А нэг бол яг хайрцагт хийнэ л гэсэн байгаа. Тэгээд хайрцагны хэмжээ бас зааж өгч болох юм тий. Тэгэхгүй бол зарим байрнууд одоо энэ бичгийн цаас шиг жижигхэн хайрцагт хоёр тоолуур нь ингээ яг онгойлгоход бол харагдаж байна. А тэнд гэмтэл гарлаа гэхэд хүний бараг гар орж түлхүүр эргүүлэх боломжгүй хэмжээнд бас жижигхэн хайрцаг марцагт хийцэн байдаг л да. Тэгээ одоо яг зарим тоолуур чинь за яг тоо нөгөө зарим айлууд жишээлбэл эзэггүй энэ тэр байх тохиолдолд заавал нөгөө тухайн айл руу орж иж засах энэ тэр шаардлагатай болно. Тэгээ хэрвээ одоо мэдэхгүй тоолуур нь гаднаа энэ тэр байвал за гэр лүү нь орохгүй орцонд нь засчих энэ тэр боломж байх уу? Зарим төрлийн засварыг бол байна. Сая сүүлийн нэг шинэ байр манайд ашиглалтаа өгсөн. Тэднийх бол аягүй зөв шийдэлтэй барилга байлээ. Яг коридортоо тусгай техникийн яг өрөөтэй тэр босоо шогон тоолуурын хэсэгтээ ингээ өрөө гаргачихсан. Тэгээ тэр нь зай багтаамж хайрцагных нь зай багтаамж нь хүртэл хангалттай тийм засвар үйлчилгээ саадгүй хийх боломжтой болчихж байгаа. А тоолуур нь одоо далд хэрнээ яг уу заалт нь харагдаг түрүүний миний хэлсэн шиг тий. Тэгэхээр шугам сүлжээ нь ил биш засвар үйлчилгээ хийх боломжгүй болохоор нөгөө хайрцгийг томруулж авах нь. Тэгэхээр айлын хана нураах болно асуудлууд үүснэ. Эргээд нөгөөдхөө хэн нь засах уу гээд ингээд хүндрэлүүд бас үүсдэг байхгүй юу? Ялангуяа одоо дөнгөж ашиглалтанд орсон шинэ орон сууц энэ тэр байгаа тохиолдолд бол хүмүүс тэгж бялтаа мялтаагаа нураалгах их дургүй л байдаг л да тий. Тий их дургүй байдаг. Гэтэ тэр одоо яалтчгүй ус алдаа доод айлд нь хохирол учраад байгаа тохиолдолд тэр гэмтлийг засварлахаас өөр аргагүй болно. Нийтийн байранд амьдарч байгаа учраас. Зөв. Та бүхэн одоо энэ стандарт хэмжил зүйн газар барилга байгуулалтын яам энэ тэр лүү албан бичиг явуулаад ингээд хандаж үзэж ирсэн үү? Та бүхэн одоо ингээд стандартаа ингээд өөрчлөөч. Тэгвэл одоо бидний ажлыг ингэж хөнгөвчилж, ингэж бүтээмж нэмэгдэх гээд байна. Иргэдийн ч гэсэн тав тухтай байдалд бас ийм ийм эерэг үзүүлэлттэй гээд нэг байгууллагуудын л хамтын ажиллагаа юм байна шүү дээ, тий ер нь бол. Ер нь яг хуу дээд газруудаас санал энэ тэр авдаг л да. Тэрэн дээр нь бол тэгэл саналаа бичээл өгөөл явуулдаг. Гэхдээ хэрэгжихгүй л байгаа юм тий. Одоогоор бол яг өөрчлөгдсөн бол байхгүй л байгаа тийм. 10,000 өрхөд одоо энэ халуун хүйтэн ус одоо түгээх нөгөө бохир усыг татан зайлуулах гэдэг. Тэгээд дээрэс нь дулаан бас хангамж чинь бас та бүхний ажлын хүрээнд багтаж байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр үйлчилгээг жишээлбэл үзүүлэхийн тулд танай хэрэглэгчдэд үйлчлэх төв хоёр чинь хичнээн хүн ажиллаж байна өдөр бүр. За манайх ер нь бол 66 орон тоотой. Одоогоор нэг 63 хүн байгаа. Тийм үү. Уг нь бол яг л ажиллах норм стандартаараа байгаа юу? Эсвэл бас л нөгөө хүний нөөцийн хомсдол энэ тэр гэл бага байна уу? Энэ 10,000 хүнд одоо яг энэ үйлчилгээг хэдэн хүн хүргэх заалт байдгийг. Одоо бидний тооцоолсноор сая бас орон тооны санал энэ тэр авсан л да. Тэрэн дээрээ бол одоо нөө сүүлийн үед шинэ байрууд ирээд байгаа болохоор бас ажилтныхаа тоог нэмэх саналаа бол явуулсан л байгаа. Зөв. Тий. Одоо нэг засварчин, хоёр борлуулалтын байцаагч гэдэг юм уу тий. Шинэ байрууд баригдах тусам л та нарын ажил нэмэгдэх юм. Тий. Одоо нөгөө байр худалдаж авахдаа юуг анхаарах вэ гэдэл зөвлөгөөнүүд их байдаг шүү дээ тий. За үл хөдлөхийнхөө хуулийн салбарын энэ тэр их өгдөг. За танай салбарынхан одоо та жишээлбэл одоо манай энэ уншигч үзэгчдэд одоо за бүр цоо шинээр ашиглалтанд орсон ч бай эсвэл ингээд ашиглалтанд ороод удацсан ч юм уу ингээд байр луу хүн шинээр нүүж орох гэж судалчихъя гэж бодъё тий. Та бүхэн одоо ямар зөвлөгөө өгөх вэ? Тухайн байрныхаа ус дулаан хаанаас хангагддгийг тий манай байрны одоо мэдээж байр авах гэж байгаа тухайн байрныхаа насжилтыг бол харсан л байгаа л та. Энэ одоо ашиглалтанд ороод хэдэн жил болчихсон гэдгээ бол мэдээж хамгийн түрүүнд л авч байгаа байх. А тэрийгээ дагаад энэ шугам сүлжээ нь ер нь. Хэр юм болоо ашиглагч байгууллагаас нь бас нэг асуучихвал зүгээр. Контороос. Дээрээс нь СӨХ-ийн үйл ажиллагаа нь сайн юм уу муу юм уу? Тэрийг бас нэг асуугаад авалцсан зүгээр. А СӨХ-ийн үйл ажиллагаанаас бас нөлөөлнө л дөө. Дундын эзэмшлийн шугам сүлжээ гэдэг тэр байран дээр бас нэг хэсэг СӨХ-ийн одоо шугам сүлжээ байгаа эзэмшлийн. Тийм. А үйл ажиллагаа тааруухан СӨХ-үүд бол дундын эзэмшлийн шугам сүлжээн дээр засвар үйлчилгээ хийгээгүй асуудалтай л байдаг. А үйл ажиллагаа нь сайн СӨХ бол ер нь бол сайн л байдаг. Бас бидний ажилд хүртэл аягүй их дэмтэй байдаг байхгүй. Зөв. Аа, СӨХ чинь тэгвэл ерөөсөө зөвхөн цэвэрлэгээ, лифтийн тэрэг бол бас хариуцдаггүй юм байна. Тэ? Хариуцахгүй. Одоо тухайн байрны айл өрхүүдийн одоо магистрал шугам, дундын эзэмшлийн шугам гэж байдаг байхгүй юу? Одоо гаражийн дээгүүр ингээл явж байдаг шүү дээ. Нэг бол подвалд явж байдаг хэвтэй чиглэлийн тараалтын шугамуу тэднийг хэлж байгаа. Тэдний засвар үйлчилгээ гэхээр одоо яг ямар засвар үйлчилгээ хийх ёстой юм? Одоо СӨХ ямар ажил хийх ёстой? Тухайн дундын эзэмшлийн шугам сүлжээн дээрх хаалт арматурууд, за гэмтэлтэй шугам байвал тэрийгээ солино. Одоо хаагдаж нэгдэхгүй одоо гацсан хаалтууд байж болно шүү дээ, тий. Тэгвэл тэднийгээ солино гэх мэтчлэн ажлууд байна. Бидний яг зүгээр нэг хоорондоо ярьдаг юм нь бол за ер нь байр авах бол өвлөл авсан зүгээр дээ, ядаж л фааган хэрсэн хаалтыг ороо мэдчихээн штэ гэл нэг зүгээр нэг юм ам дамжсан яриа байгаад байдаг шүү дээ, тий. Тэгэхээр ингээд тэг харахад ингээд хичнээн гоё засвар энэ тэр хийчихсэн сайхан боловч одоо ус нь тасраад л байдаг, эсвэл нэг халуун ус нь зэвтэй гардаг энэ тэр гэх мэт асуудлууд байвал тэгэл яаж ямар ойлгох байх вэ, тий. Тийм, тэгээ тэрийг тодруулахын тулд энэ хавийн хариуцсан контор нь юу юм бол гэдгийг судлаад тэр лүүгээ асуугаад манай энэ байр ер нь ямар вэ гэдгийг бас нэг асуучвал зүгээр. Утасдаад асуугаад хэлж өгөх үү та нар конторын? Ер нь хэлээл өгөх. За та нөгөө хэрэглэгчдэд үйлчлэх төв хоёрын ахлах инженер гэдэг чинь те яг та яг өөрийнхөө хийдэг ажлыг жаахан дэлгэрүүлээд яриач. Та одоо тэгэхээр нөгөө бусад инженер одоо засвар үйлчилгээ хийдэг ажилтнуудынхаа багийг хариуцдаг гэсэн үг. За манайх бол за дулааны инженер, усны инженер, цахилгааны инженер, за засвар үйлчилгээний хэсгийн инженерүүд байна. За манайх бол гурван хэсгийн инженер тий. Одоо ээлжийн дөрвөн инженер. За тэгээ хабтай. Гэ энэ инженерүүдийнхаа өдөр тутмын үйл ажиллагаан дээр нь ер нь мэргэжлийн чиглэл, заавар зөвлөгөө өгнө, хянана, хийж гүйцэтгэж байгаа ажил дээр нь зарим нь хамтарч хийнэ. За тэгээ өдөр тутамдаа мэдээ судалгаа гарах ёстой бол гарна. Дэд байгууллагуудаас бас мэдээ судалгаанууд авна. Тэднийг гаргаж явуулна. За гомдолтой одоо тоног төхөөрөмж нь гэмтэлтэй ч юм уу тийм асуудлууд гарвал тухай бүрд нь очиж үзнэ. Тэрнээс гадна бид нар бас нөгөө услаан бага чадлын услаан дамжуулах төвүүд гэж бидэд яриад байгаа л да. Доороо халаалт халуун усны согс төхөөрөмжтэй дээрээ орон сууц нь байж байгаа шүү дээ. Байр болгон одоо бараг тусдаа тийм байгаад байгаа. Тэгэхээр тэр бага чадлын услаан дамжуулах төвүүдэд хариуцдаг болохоор тэднийхээ горим тохируулга за тоноглолуудын хэвийн найдвартай ажиллагааг ер нь бол хангаж ажилладаг. За тэгвэл бас офис дээр ч суун гадуур ч бас явна. Нөхцөл байдалтай бас яг өөрөө очиж үйлчилж танилцах шаардлага бас гардаг юм байна тий. Тухайн одоо салбар дээр болж байгаа инженерийн үйл ажиллагаатай холбоотой бүх л асуудалд оролцож ажиллана. За одоо төгсгөлд нь би танаас нэг юм асуугаад тэгээ хоёлаа ярилцлагаа дуусгаад ингээ 2026 он гараад удаагүй юм тий. Тэгэхээр одоо энэ оны танай одоо хэрэглэгчдэд үйлчлэх төв хоёрын одоо тэр ажлын төлөвлөгөөгөө та танилцуулаач. За 26 онд бид нар бол яг инженер техникийн үйл ажиллагааныхаа хувьд шүү дээ. Их урсгал засварынхаа төлөвлөгөөг бол гаргаад төлөвлөгөөний саналаа бол удирдах газар руугаа явуулдаг. Тэрийг бол явуулчихсан байж байна. Тэгээд батлагдаад бид нар одоо авраас эхлээд засварууд маань хийгдээд явна. Тэгэхээр ер нь бол жил болгон их урсгал засвараараа өөрсдийнхээ хариуцсан байрны инженерийн шугам сүлжээ тоноглолууд дээр засвар шинэчлэлүүдээ байнга хийж явж явах ёстой. Тэр шугам сүлжээ тоноглолыг гэмтэл гаргахгүй хэвийн найдвартай байх тэр ажиллагааг л хангаж ажиллах ёстой л доо. Тэрний дагуу засварууд маань хийгдээд явна. Бидний бол нөгөө сар болгон төлж байгаа тэр ус дулааны төлбөр дээр бол тэр их засвар ч гэдэг юм уу, урсгал засварын төлбөр энэ тэр гэж бол орж ирдэггүй шүү дээ. Засваруудын тэгээд төлбөрийг хаанаас гаргадаг юм? Манай хувьд бол орон нутгийн өмчт үйлдвэрийн газар байж байгаа. Тэгэхээр бид нар өөрсдөө хийдэг л гэсэн үг. Нийслэлээс гэсэн үг тийм гэсэн үг. Нийслэлийн өмчөн дээр аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар гэхээр одоо нөө элэгдлийн зардлаараа засвараа хийгээд явна л гэсэн үг. Аа. Одоо энэ жилийн засвар дээр их засвар жишээлбэл одоо та бүхний хариуцж байгаа 10,000 өрхийн хичнээн өрхийнх нь байранд хийгдэх үү? 10,000 өрх маань одоо нэг 150 гаруй байранд л хуваагдчих байгаа юм л да. Тэгээ тэр ер нь 30 40% тай байрууд дээр бол урсгал засварууд бол байнга хийгдээд явна. За мэдээж одоо ноднин тэрний өмнөх жилийн тэр одоо бүх шуум сүлжээ тоноглол нь хэвийн ажиллаж байгаа байран дээр бол их хэмжээний засвар бол хийхгүй. Тухайн үед нь асуудлуудыг шийдэл явна. Голдуу хуучин орон сууцны янз байрууд янз бүр тийм. Хуучин орон сууцнууд дээрээ манайх бол холигч үзлүүдээ өнгөрсөн 6 7 жилийн хугацаанд ер нь үе шаттай шинэчлээд солилцсон байж байгаа. Зүг зүг тэгвэл одоо бидний мэддэггүй нөгөө бидний халааснаас гардаггүй бид нар төлдөггүй атлаа бидний одоо нөгөө амьдарч байгаа байрны одоо тэр ус дулаантай холбоотой үйлчилгээний өөр бас бус зардлууд бас багагүй гардаг юм байна тий. Засварын зардлууд бол байнга гарч байна. Тэр дунджаар одоо ямар байх вэ? Зөвхөн одоо энэ урсгал засвар, их засвар гэдэг дээр танай одоо зөвхөн танай төвийн жишээлбэл нэг жилийн зардал нь ойролцоогоор. За манай төвийнх чинь өнгөрсөн жилд их засвар нэг 50 гаруй сая төгрөг хийгдсэн. Зөв зөв. Тэгээ та бүхэн өөрсдөө танай инженерүүд өөрсдөө хийнэ. Хийхээгээ бид нар бол өөрсдөө хийнэ. За 2025 онд манай төв бол их засвараар 59 сая төгрөгийн 9 нэр төрлийн ажил, за 70 сая төгрөгийн 20 нэр төрлийн ажил хийсэн байна. Энэ онд бас л яг энэ хэмжээний ажлууд хийхээр төлөвлөсөн байгаа юу та бүхэн? Тийм. Тэгсэн байна. Одоо ингэдэг юм уу, энэ их засвар болон урсгал засвар энэ тэрийг одоо яг тухайн хэрэглэгчдэд үйлчлэх төвийн л инженер техникийн ажилтнууд л хийх үү? Эсвэл одоо ингээд сэлгэж ажиллах энэ тэр юм гэж юм байх уу? А манай төвийн ажилчид өөрсдөө хийнэ. Өөрсдөө наа өөр дүүрэг хороол дээр очиж одоо хэрвээ шаардлага гарвал их засвар урсгал засварыг нь хийх мих гэдэг ч юм уу. Одоо ингээд нөгөө та бүхэн чинь толгой чинь нийслэлийн нэг ос наука байгууллага байгаа шүү дээ, тэ. Тэгэхгүй яг л өөр өөрсдийнхөө Яг их урсгал засварын хувьд бол тэгэхгүй. Жишээлэх юм бол 13 дугаар хороолол нөгөө сэлб голын нэг үерлээд яг энэ байдал энэ хавиар нэг баахан байрууд усан тавцар тэр тохиолдолд бол манайх бүгдөөрээ энд ажилласан байна. Тийм үү. Одоо энд ажиллахаараа яг нөгөө ус шахах барих. Тийм, одоо нөгөө техникийн давхруудтайгаа уснуудыг соруулна. Тэгээ тоног төхөөрөмж нь осоос тоноглол цахилгааны шийдүүд усанд автсан байгаа шүү дээ. Тэгэхээр усыг соруулж уснаас усгүй болгоод тэгээ дээрэс нь тоноглолоодаа засаж сэлбэх хатааж эргээд одоо хэвийн ажиллагааг нь хангах сэргээн засах ажлууд хийгдэнэ гэсэн үг. Тийм. За төгсгөлд нь та одоо манай нөгөө иргэдэд хандаж зөвлөгөө өгөөч. Одоо бид нар чинь оршин суугч бидний өөрсдийн бас нэг үүрэг хариуцлага гэж байгаа тийм ээ. Бидний нөгөө хэрэглээнээс те дадал хэвшлээс бас нэг хамаараад эвдэх барих одоо бөглөрөх тагларах гэдэл асуудлууд үүсээд байгаа шүү дээ тийм. Иргэдэд хандаж ямар зөвлөгөө өгөх вэ? Ер нь орон сууцнд амьдарч байгаа хүн болвол инженерийн шугам сүлжээ сантехникийн хэрэгсэлтэйгээ маш зүй зохистой харьцах ёстой гэж бол ойлгодог. Жишээ нь одоо хог хаягдлаа ч юм уу 0 руу хийгээл урсгачихдаг. Тэгээ салфетик 0 руу хийгээл урсгачихдаг. 0-ын цаас бол байнга 0 руу хийж урсгана. Эдрээ энэнээс шалтгаалаад одоо яг одоо танай байрны доод талын гаражт ч юм уу нэг бол танай бохирын шугам ч юм уу бөглөрнө. За энэ цаашлаад тухайн байрны гадна худагт нь бөглөрөлт үүсгэнэ. Тэгэхээр байраараа одоо усан хязгаарлуулах ийм эрсдэлд орж байгаа байхгүй. Тэгээ тэр нь цаашлаа явахаар одоо цэвэрлэх байгууламж дээр ахуйн хог хаягдал аягүй их ирж гин гэж яриад байгаа шүү дээ. Тэр байдал үүсдэг гэсэн үг. Дээрэс нь халуун усны шугамаа, хүйтэн усны шугамаа тий мэддэг байх хэрэгтэй. Манай шугам хаанаас ирээд хаана явдیں, яаж явдیں۔ Энэ одоо аваарын хаалтыг хаахаар яадیں тий тэрийг жоохон мэдлэг хэрэгтэй байгаад байдаг. Хамгийн эхэнд одоо крантнаас ус алдлаа гэхэд оршин суугч аваарынхаа хаалтыг өөрөө хаачих бол боломжтой байхгүй юу? Гэр дотор нь байгаа. За үнэхээр одоо их хэмжээний ус алдаад орох нөхцөлгүй байгаа юм бол бас доор нь ташраар нь хаана л та харалтай айлд нь. Яг наад захын тийм мэдлэгүүд бас хэрэгтэй. Дээрээс нь орон сууцны тухай хууль, өөрийнхөө амьдрах орчин, энэ барилгатай холбоотой СӨХ-ийн хууль ч юм уу тий дундын эзэмшлийн тухай хууль гэх мэт одоо амьдарч байгаа орчин нөхцөлтэй нь холбоотой хуулиудыг бас нэг уншаад үзчихвэл зүгээр санагдаад байдаг. Зөв. Аваарын яг бид нар ингээд нөгөө шинэ байранд орохоор бас ингээд бид нарт хэн ч хэлж өгдөггүй шүү дээ. За аваарын хаалт чинь энэ шүү, энэ нь халуун усных шүү, энэ хүйтэн усных шүү энэ тэр гэж бас бид нарт зөвлөгөө нөгөө барилгын компаниуд өгөх ёстой юм болов уу одоо? Одоо шинэ байрууд бол тосгуургүй байдаг шүү дээ. Зүгээр ингээд нөгөө шугамнууд нь ханараас шууд гарч ирээ хаалт тавьсан. Айлууд өөрсдөө уянгаа тосгуураа гал тогооны тавилгаа хийлгэхдээ хийлгэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тэрийгээ холбохын тулд хариуцсан одоо сантехникийн юу контороос сантехникийн засварчин ч юм уу дуудаад хийлгэж байгаа байх л даа. Эсвэл одоо янз бүрийн одоо мэргэжлийн хүн ч юм уу энэ тэндээс бас тий хүн амьтар авчирч хийлгэж байгаа байх. Тэгэхээр тэр хүмүүсээсээ бас асууж болно. За ингэвэл яах вэ? Тэгвэл яах вэ? Энэ нь юу вэ? Тэр нь юу вэ гэдгийг сайн асуугаад мэдээлэл авчиж ер нь бол болно л доо. За ойлголоо. Баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр энэ удаадаа бид орон сууц нийтийн аж ахуйн удирдах газрын хэрэглэгчид үйлчлэх төв хоёрын ахлах инженер за Дайрын Маатай ярилцлаа.